мөг яхад уулзсан. Манай тийм хүн ажилтгүй л дээ. Дөнгөсөө байгаа гэсэн. Манай тийм хүн байхгүй. Би ярьсан гэдэг нь шүү дээ. За байж байгаа. Бано. А. Энд нэг гурван юм ирсэн байна. Яах юм? За. Оруулчих уу те. За. Ойлголоо. Тийш орч. Таагаар хийх ажил байна. Чадах юм байгаа өстэй. Яг ямар ажил юм болох аа? За энэ зүгэнд ховцос байгаа заа юу. Замдаа солон өмсч байгаа заа. Аа энэ зүгхийг хизээч юуч болж исэн. Огт нээж үзэж болохгүй шүү ойлгосон уу? За. Одоо ховцос өдөө гахаа чи надад оноо өгч. Гангстрод US Anonymous бараа авчихсан. Бараа авчихсан. Бэжи. Та нар бараагаа шалгаж аваа юу сте? Бид нар ч гэсэн шалгаж авна.